За 6 сая томилогдох гэж байна. Дандаа давхар дээлтэй улсын хурлын гишүүн сайдар гарах нь л дээ. Ер нь давхар дээлийг эсэргүүцдэг эсэргүүц ярьж байсан хүмүүс бүр дандаа давхар дээл өмсөж одоо сайд болж ирэх гэж хэлж болно. Засгийн газрын толгойж байгаа ерөнхий сайд бол эдийн засаг болоод аж ахуйн одоо чадвар мэдлэг муутай эх орно гэсэн сэтгэл багтай ийм ерөнхий сайдын дор орж ажиллах гэж байгаа гэдгийг ойлгож байгаа юу? Би яагаад тэгж хэлж шүүмж яаг гэвэл сая Дубайд очиод Монгол улсын хүртэх ашгийг улам бүр асуулгасан. Монгол улс өнөөдөр оюутгаас 5% одоо борлуулалтын ашиг хүртэж байна. Үүнийг гэрээний 30 жил үндсэндээ байхгүй болголоо. Яагаад гэвэл тэр батлагдаагүй анх шатны баримтаар батлагдаагүй зардлын хүлэн зөвшөөрлөө далд уурхаан зардлыг 3-4 дахин нэмчихлээ. Ийм байхад Монгол улс энэ оюутгаагаас уул уурхаагаас ашиг яаж хүртэх юм бэ? Нэг орны 2 тэрбумын хэтрүүлэлт гарсан. А бид нар энийг ярьж байгаад маш олон давуу талыг бас энэ оюут толгойн гүний уурхаан бүтээн байгуулалттай холбоотойгоор нөгөө талд нь хийсэн. А 1.2 тэрбум дээр асуух гэдэг бол би зөрүүлээд бас боловч чулуун гишүүнээс асуумаар байгаа. Та энэ оюут толгойн энэ төсөл яваагүй учраас сүүлийн 3 жил бид нар 3.2 тэрбум Монгол руу орж ирэх энэ долларын урсгалыг хаасан. Тэрний үр дүнд өнөөдөр долларын анш 2000 хүрээд явж байгаа. Ард түмний гар энэ харманаас гаргасан энэ мөнгийг хэн хариуцах юм? Та хариуцах юм уу? Та төлөх юм уу? Тийм учраас би ерөнхий сайдын хувьд эх орондоо хайртай учраас би тэр шийдвэрийг гаргасан юм. Оюу толгойн имийг тусдан зөндөө ярьноо. Та нарын ганц бөөсний сэдв шв. Та нарын ард түмэн таалагдах гэж популизм хийх гэдэг ганцхан сэдв чинь байхгүй юу? Тийм учраас энийг ярьж байгаа юм. Оюу толгой бол 1.2 тэрбум биш л дээ. 1.4 тэрбумын санхүүгийн хөрөнгө оруулалтын хэтрэлт 1.8 тэрбумын санхүүгийн зөрчил ингээд нийтдээ 3.2 тэрбум долларын асуудал илэрснийг та юу ч биш болгосон. Дээрээс нэмээ 6 тэрбум долларын зээл тавихдаа энийг ёгийн дансанд байлгаад Монгол улс тэрнээс одоо оюу толгой тэндээс зээлж авах гэх мэт олон асуудлууд бий. Энийг таны хэлснээр тусдаа ярих байхаа гэж бодож байна. Та бас ерөнхий сайд Монгол улсын төрийн 3 өндөрлөгийн нэгэ бас хатуу үг сонсож хацуусан байх ёстой. Тэрнээс биш нэг хэрүүч авгаа шиг одоо хүний үг хэлсэн болгоныг сөргөөд байх хэрэггүй шүү гэж танд бас зөвлөё. Алдаагаа бас та ойлгох хэрэгтэй, ухамсарлах хэрэгтэй гэж хэлмээр байна. За ингээд сангийн сайдад одоо нэр дэвшиж байгаа болор гишүүнээс одоо асуулт асууя. Үнэхээр сангийн сайд гэдэг бол одоо энэ яам дотроо хамгийн том яам гэж ойлгож болно. Энэ жил Монгол улсын төсөв эхний 7 сарын байдлаар 600 гаруй тэрбумын алдагдaltaй байж байна. Он дуусахад 1 тэрбумын 1 их найдын алдагдал төрөх бах ойролцоогоор байна. 16 онд 3 их найдын өр зээл төлнө. Монгол улсын төсвийн 50% та тэнцэнэ. 17 онд 6 их бараг 6 их найдын өр зээл төлнө. Монгол улсын төсвийн 90-100% та тэнцэнэ. Тэр болгоны одоо үндэс суурийг фундамыг бол энэ жилээс л одоо энэ сангийн сайд, сангийн яам хариуцж яаж энэ хямралын цаана гарах уу, өр зээлийн цаана гарах уу гэдгийг бодож тоосоолох ёстой. Тэр хэд хоногийн өмнө болорчлон гишүүн, бидагч гишүүд маань сангийн яам дээр очиж ажилласан байгаа. За ингээд сангийн яамны бол өнөөдрийн манай Монгол улсын төсвийн байдалтай танилцж одоо нэлээд сайн мэдээлэл авсан байгаа. Тэгээ та бид бол бид бүгд л мэдж байгаа. Өнөөдөр бол Монгол улсын төсвийн байдал бол маш хүнд байгаа. Ирэх жилүүдэд ч гэсэн бас нэлээд хүнд байх ийм төлөв тооцоо байгаа. Тэгэхээр сангийн яамны хувьд бол мэдээж хэрэг бид цаашдаа энэ төсвийн сахлах бот энэ дээр нэлээд сайн анхаарч энэ төсвийнхаа орлогын тасалтыг яах вэ гэдэг дээр бол нэлээд сахлах боттай нэлээд их улс өртөө хамтах шаарлагтнаа болно гэдэгт тэгээ санал нэг байна.